Улсын хурлын дарга нэрхэн гүшүүдээ нийслэл Улаанбаатар хотын агаарын бохирдол болон сайжруулсан шахмал төвчтэй холбоотой асуудлаар тавьсан улсын хурлын гишүүн Оо Цогтгэрлийн асуулгын хариуг та бүхэнд танилцуулъя. Асуулга 1. Улаанбаатар хотын утааны нөхцөлийн талаар. Улаанбаатар хотын агаарын чанар гэр хороолол, авто зам, уран цусны хороолол, үйлийн дүүрэг орчмын 18 цагт агаар бохирдуулах бодис болох хөхөрлөг азотын эсэл PM2.5 PM10 тоосон зэрэг нүүрстөрөгчийн дутуу эслэгийг автомат багажаар тодорхойлж байна. 2022-2023 оны халаалтын улиралд PM2.5 тоосон зэрэг агуулмж 65 микрограмм метр куб, PM10 тоосон зэрэг дундаж агуулмж 107 микрограмм метр куб байгаа. Багмөрийн нүүрстүүлж байсан байх үедээ харьцуулахад 50% бага байна. Асуулт 2. Утааг бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлсэн арга хэмжээнүүд тэдгээр зарцуулсан төсөв хөрөнгөрүүд татаас болон тэдгээрийн эх үүсвэрийн талаар. За эхний асуулганд хариуллаа. Гэр хороолын айл өрхөдөд цахилгаан алаагуур ашиглах техникийн боломж үрдүүлэх ажлын хүрээнд агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийн хүрээнд улсын төсвийн 86.4 дэрвэн төгрөгийн хөрөнгөрүүлэлтээр 2017-аас 2019 онуудад Улаанбаатар хотын 41,964 гэр хороолын айл өрхийг цахилгаан алаагуураар халах техникийн боломжийг бүрдүүлснээр цахилгаан хангамжийн найдвартай байдалд дээшилж сүлжээний горим ажиллагаа оновчтой болж айл өрхийн цахилгаан хангамж сайжирн сугам шилжооны алдагдал буурч айл өрхөд 4 кВт чадалтай цахилгаан алаагуураар гэр орноо халах нөхцөл бүрдсэн. Хоёрт халаалтын зуух төвлөрсөн дулаан толгой ажлын хүрээнд агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөний хүрээнд 2017-аас 2020 онуудад нийслэл хотод үйл ажиллагаа явуулж байгаа 236 халаалтын зуухыг зогсоож 336 иргэн аж ахуйн нэгжийн барилга өгтийг төвлөрсөн дулаан хангамжид холбосон байна. За гуравдах багц ажлын хүрээнд гэр хороолын айл өрхөдөд шөнийн тарифын хөнгөлөлт үзүүлэх ажлын хүрээнд Монгол Улсын Засгийн газрын 2017 оны 199-р тогтоолоор батлагдсан гэр хороолын айл өрхөд цахилгаан эрчим хүчний тарифын хөнгөлөлт үзүүлэх журмаар 2017-оноос хойш эхлэн агарын чанарыг сайжруулах бүсэд амьдарч байгаа гэр хороолын хэрэглэгчийн цахилгаан эрчим хүчний тарифт хөнгөлөлт үзүүлж байна. Нийслэлийн гэр хороолын хэрэглэгчдийн оройн 21 цагаас өглөөний 06 цагийн хоорондох хэрэглэг 220 вольтын хүчтлийн түвшинтэй хэрэглэгчдэд 700 кВт цаг, 380 вольтын хүчтлийн түвшинтэй хэрэглэгчдэд 1500 кВт цагийг тус тус 100% хөнгөлж, нэг сарын хэрэглээний дээд хязгаараас илүү хэрэглэсэн цахилгааны тарифыг 50% хөнгөлж байна. Мөн эрчим хүчний зохицуулах хорооны 2018 оны 318-р тогтоол аймгийн төвд болон 10,000-аас дээш хүн амтай сум суурин газрын гэр хороолын бүсдэх хоёр тариф тоолуртай айл өрхийн шөнийн тарифыг 50% хөнгөж байна. Цахилгааны тарифын хөнгөлтөд улсын төсвөөс 2017-аас 2022 онуудад өссөн дүнгээр 52.2 дэрвэн төгрөг, 2023 оны хүлээгдэж байгаа өссөн дүнгээр гүйцэтгэл 85.8 дэрвэн төгрөг зарцуулахаар байна. За асуулга 3. Сайжруулсан шахмал төвчний үйлдвэр байгуулагдсанаар утаа бүрсэн ашиг тухай болон энэ хугацаанд угаартаж амиа алдсан болон эмнэлгийн тусламж авсан иргэдийн талаар Засгийн газрын 2018 оны 62-р тогтоолоор Улаанбаатар хотод түүхийн нөөц хэрэглэхийг хориглож сайжруулсан шахмал төвчийг хэрэглээ нэвтрүүлснээр PM2.5 тоосон зэрийн агуулмж 65 микрограмм метр куб, PM10 тоосон зэрийн дундаж агуулмж 107 микрограмм метр куб байгаа. Багнуурын нөөцлөж байх үедээ харьцуулахад 50% бүрч хөхөрлөг 91 микрограмм метр куб болж нэмэгдсэн байна. Иргэдийг угаарынгийн хордлогоос урьдчилан сэргийлэх, мэдээлэлээр хангах, хяналт тавих, янтан зөвхнөд засвар үйлчлэгийг үзүүлэх, заавар зөвлөмжийг өгч ажиллах, хэрэглэгчдээс ирүүлж буй санал гомдлыг хүлээн авах зорилготой хэрэглэгчдэд үйлчлэгтөв ажиллаж байна. Тус төвөөс 7 дүүргийн гэр хороолын 182,100 орхиос зуухны нөхцөл байдлын судалгаа авахад 127,108 орхин чанарын шаардлага хангахгүй битүүмж алдагдсан стандартын шаардлага хангахгүй зуухтаа байгаа нь иргэд угаарынгийн хорлогод өртөх гол шалтгаан болж байна. Угаарынгийн хорлогод 2019 онд 2780, 2020 онд 786, 2021 онд 426, 2022 онд 256 иргэн
угарын хордлогод өртсөн мэдээл байна. Асуулга 4. Сайжруулсан шахмал түлшний үйлдвэрийн төсөлд улсын болон орон нутгийн бас оруулсан хөрөнгө оруулалт зарцуулсан зардал түүний задрага. Таван толгой түлшний хэхэ 2018-аас 2022 онуудад сайжруулсан шахмал түлшний үйлдвэрийн төсөлд Эрдэнэс таван толгой хөвчөт компани болон байгаль орчин аялал жуулчлалын яам нас нийт 823.6 тэрбум төгрөгийн санхүүжилт авсан бөгөөд 236.9 тэрбум төгрөгийг хөрөнгө оруулалтад 586.7 төгрөгийг үндсэн үйл ажиллагааны зардалд тус тус зарцуулсан. Байгаль орчин аялал жуулчлалын яамны 67.7 тэрбум төгрөгийн санхүүжилтийг үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах мэдлэг дээвэр барьцалдуулагч шууда угарын хинээс гөрчлөн зэргийлэх хүрээнд айл өрхүүдэд мэдрэгч болон бортго худалдан авсан орлуулах хөрөнгө оруулалтад зарцуулсан байна. Нийслэлийн төсвөө сайжруулсан шахмал түлшний дээвэр борлуулалтын урамшуулал түлшний хадгалалтын зардал болон хяналт шалгалтын зардал 2019 онд 14 тэрбум төгрөг, 2020 онд 15.4 тэрбум төгрөг, 2021 онд 26.9 тэрбум төгрөг, 2022 онд 28.8 тэрбум төгрөгийг тус тус зарцуулжээ. Асуулга 5. Сайжруулсан шахмал түлшний үйлдвэрийг цаашид хэрхэн ажилуулах тухай болон түүний үр ашиг нөлөөний талаар. Сайжруулсан шахмал түлшний үйлдвэрүүдийн тоног төхөөрөмжийн бүрэн автоматжуулсан бэлэн байдал, найдвартай ажиллагааг хангаж, хөтөн чадлыг нэмэгдүүлэх, түлшний чанарыг сайжруулах замаар үр ашигыг дээшлүүлэх арга хэмжээг хэрэгжүүлэн ажиллаж байна. Таван толгой түлш ХХК зүүн бүсийн үйлдвэрт өргөтгөл шинжилт хийж, үйлдвэрийн 2 шугамын хөтөн чадлыг 50 тонн цагт хүргэснээр 1 тонн шахмал түлшний өртөг 36,100 төгрөгөөр буурч, үйлдвэрлэлийн зардал 8.6% буурна. Энэхүү өргөтгөл шинжилтийн ажил хийгч сонгон хайхын дүүрэгт байрлах баруун бүсийн үйлдвэрийг үйл шаттайгаар зогсоох байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулна. Цаашид шахмал түлшний түүхий эдийг солих түүхий дээр хөрөн нөр шиг 550-700 градуст хуура пиролизи аргаар гарган авсан хагас коаксын түүхий эдэд шилжих нь агаарын мөхрөлийг бууруулах дараагийн арга хэмжээ байна. Асуулга 6. Импортлон оруулж ирэх гэж буй коаксын өрсөнд зарцуулагдах мөнгө түүний задрагааны талаар. Нийслэлийн агаарын мөхрөлийг бууруулах ажлын хүрээнд 132,000 тонн хагас коакс импортлон 2023-аас 2024 оны халаалтын улирлын 12 нэгдүгээр саруудад нийслэлийн гэр орлын айл өрхүүдэд нийлүүлэхээр төлөвлөж байсан боловч нээлттэй сонгон шалгуулалт бол удаашрснаар хэрэг хэмжээний хагас коакс татан авах таван толгой түлш ХХК-д хагас коакс шахмал түлш үйлдвэрт цагийн хугацааны хувьд боломжгүй болсон. Мөн 31.9 төгрөгөөр 24.5 тонн хагас коакс болон асаагч худалдаа авч Улаанбаатар хотын Ханул, Налах дүүрэг болон Дархан Улаан аймгийн гэр орооллын 26,825 айл өрхөд нийлүүлэхээр төлөвлөн 2023 оны 9-р сарын 8-ны өдөр хагас коакс худалдаа авах нээлттэй тендер зарласан ч нийслэлийн зах зээлийн хөтөлбөрийн хүрээнд гарах үнэт цаасыг олон нийтэд санал болгох хугацаа тодорхойгүй болсноор 2023-аас 2024 оны халаалтын улиралд хагас коакс шахмал түлш хэрэглэх боломжгүй болоод байна. Асуулга 7. Импортлох түлшийг иргэдэд борлуулах түгээх схемийн талаар нийслэлийн худалдан авах ажиллагааны газраас нийт 24,500 тонн хагас коакс худалдан авах бөгөөд үүгээр 20,000 тонн хагас коакс түлш үйлдвэрлэхээр төлөвлөж үйлдвэрлсэн түлшийг 2023-аас 2024 оны халаалтын улирлын 12-р сарын 15-ны өдрөөс эхлэн 45 өдрийн хугацаанд Улаанбаатар хотын Ханул, Налах дүүрэг болон Дархан Улаан аймгийн гэр орооллын 26,825 айл өрхөд нийлүүлэхээр төлөвлөсөн бөгөөд хагас коакс шахмал түлшийг 1 тонн тутамд 150,000 төгрөгөөр иргэдэд борлуулахар төлөвлөсөн боловч 2023-аас 2024 халаалтын улиралд хагас коакс шахмал түлш хэрэглэх боломжгүй болсныг дурдсан. Асуулга 8. Импортлох түлшний нийлүүлэх техникийн үзүүлэлтүүд болон ахуй нөхцөл туршилт мэрэгжлийн байгууллагын өгчүүд өгөлтийн талаар 2023 оны 2-4 сард таван толгой түлш ХХК болон төр хувийн гэвчлийн лабораториудад хагас коакс шахмал түлш үйлдвэрлэлийн туршилт үйлдвэрлсэн түлшинд лабораторийн шинжилгээ хийж галдалгааны туршилт хийх холбогдох үнэлт дүнэлт гарах ажлуудыг зохион байгуулсан. Хагас коакс шахмал түлшний 18 дэжиг лабораторийн түлшинд болон дөл зуух, ханам пешин, нам даралтын зуухуудад 97 удаагийн галдалгаа хийж туршсан. Хагас коакс шахмал түлшийг Монгол улсад үйл ажиллагаа явуулж буй итгэмжлэгсэн таван лабораторид шинжилүүлсэн.
Лабораторийн шинжилгээний дүнгээр хагас коксын түлшний техникийн үзүүлэлт утаан дагуулагт хурдгийн хэмжээг мэдлэнгээр үйлдвэрлэсэн түлштэй харьцуулахад дэгдэмкий 51.9 хувиар, хөхөр 57.7 хувиар, үнслэг 37.2 хувиар тус тус бага, хаягдл утаан дагуулагт хоосон зэрэг хэмжээ 72.6 хувь, хөхөрлөг хийн хэмжээ 85.5 хувь, угаарын хийн хэмжээ 10.8 хувь, азотын эсэл 13.5 хувиар тус тус буурсан үзүүлэлттэй байна. Асуулгад хариулт дууслалаа. Анхаарал тавьсанд баярлалаа.